Есөн товчтой дээлээ эвхээс самраан өмсөөд, нарны өнгөтэй дурдан зөв эргүүлж бүслээд, саран хэлбэртэй малгайгаар тэргүүн юугаан гоёод, сайхан жилийн өглөөг амар мэнд угтана уу. Аагтай шаргал цай нарны туяатай самарч, алтан төрийн сүлдтэй хоймрын бурхандаа дээжлээд, ирэх жилийн тойргийг итгэлийн өнгөөр сүлж, идээ шүүснийхээ дэргэд эрхэмсэг залрах аав ээждээ тэнгэрийн өнгөтэй хадгаар ерөөл золгож үнсүүлье тэргүүн сарын шинийн нэгний энх мэндийг эрье. Жаран жарны түүх жаргал хурайлж ухайлна. Жаахан шаргын аялгууг гэгэлзүүлсхийгээд уяруулна. Жавар салхины үзүүрийг анхны төл амирлуулна. Жалгын цасыг сөхөж яргуйн зүйд өндөлзнө. Гартаа манан хөөргийг голомт тойруулан зөрүүлээд гарч байгаа жилийн өнгө төрхийг хэлэлцэнэ үү? Гадаа гэртгүй гоёхон дээлтэй хүүхдүүд тоглоод ганцхан Монгол орны тэнгэр хангай уярна уу? Тэнгэрийн өнгөтэй хадгаар ерөөл золгож үнсүүлье. Тэргүүн сарын шинийн нэгний энх мэндийг эрье.